За, сайн байна уу, манай ийм тод угаагч гарсан байна. Энэ аймар сайн угаадаг. Одоо би тайлбарлая. Энэ тод угаагч бол Монголд үйлдвэрлэгдээд 6 жил болсон. Одоо шинээр үйлдвэрлэлээр нэмэгдээд одоо хамгийн тод угаагчийн шинэ гарч ирсэн. Одоо энэний тод угаагч нь хамгийн сайн үүрэгчтэй, бас бүхнийг угааж чадах хүчтэй. Одоо наашаа одоо угааж. За, одоо ингэ ийш болгоно. Энэ нэг аймар татсан. Маш юу. Тэгээд зарим бэрэнүүд чинь нугас за тийм яа. Зарим пэврэнүүдээс хамгийн хөнгөлөлттэй зүйл бол над тод угаагч. Эсвэл ингээ слайм шиг болчдөг. Аим шиг ингээ зам. За, ингэ хотглаа хөөс. Сайхан чимээ гэж. За За энийг ийм болсон. Ийм гоё. Одоо нөгөө хэдийг хар даа. Ингээд хардаа энэ бүр арилаад хар даа ийм гоё цэнхэр цэвгүүн сайхан ийм тод угаагч шүү. За. Ингээд за энэ хийдэг гэж хэлээ. Аа, хямдраад 50 40-оор хямдсан байгаа тий. Харин тий 40 юм уу 50 50-аар хямдарсан байгаа. За тэгэл аваарай. Гадааны хараарай. Манайх бас зардана шүү. Авах юм байвал зараа бичээрэй. Нэг гээл үлдээч. Тэгэхэд бол окей шүү манайхаа. Шууд дансан. За. 96 73 17 73 руу залгаад лээ. Тад өгч. Ми. Чи хайрнаас арчуу. Хаанаас арчуу? Юу? Дугаар. Нэр. Чиний дугаар юм уу? Тийм. Ээжийн дугаар. За тэгээ арилахгүй ингээ худлаа шаагаад ид шүү даа. Тэгээд дараа мөнгө өрлөө гэж худлаа авч шаагаад ид шүү. Хэд гээд манай ам шүү. Тэгээд сайн тод угаагч худлаа ойлгоогүй өөртөө угаахгүй байж ижид та нар минь заваан угаагч биш дээ гээд байваа та нар эдийг бас үздэг штэ. Хөөе, манайхаа нэрээ эмчээр урамшуулал зарлаж байгаа шүү. Энийг бас ичөө хаяг нэрээ доор комментээр бичлэг хийж үлдээгээрэй. Тэгвэл энэний урамшлуучаа зарлана шүү. Окей. За, манайхаа ийм гоё тод лот гэдэг юм шүү. За. За, bye bye. Come on man, big boy boy. Одоо ингээд сайн уу шүү. За. Яа уу сайн уу. Хөөс сайн шүү. За. За юу. Баяртай манайхаан. Одоо угаагаад ээж дээ. Баяртай.